танилцуулъя. Мандахай овогтой Найданд орж Цэврийн бүтээл хариуцлагатай хувь зээт компанийн гүйцэтгэх захирал, хамтран үүсгэн байгуулагч ийм хүн байгаа. За, манайх болохоор хаяг реклам хэвлэлийн үйлдвэр чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг ийм газар байгаамаа. За, тэгээд юуны түрүүнд өөрийгөө товчхон танилцуулъя. Би болохоор ер нь бол хүүхэд байхаасаа одоо нөгөө нэг зохион бүтээх, шинэлэг зүйл хаа нөгөө тэр болгоныг туршиж үзэх, одоо сайжруулах тийм сонирхолтой байсан. Тэр сонирхлоосоо үүдээд ерөнхийдөө хөдөлмөрийн олимпиадад тасралтгүй оролцдог байсан. За, мөн робот зохион бүтээдэг Робокон тэмцээнүүдэд оролцож байлаа. За, тэгээд одоогоос 12 жилийн өмнө одоо хамтрагч их хоёртойгоо хамтдаа Цэмбий автогэрэл гээд анхны бизнесээ хамтран үүсгэн байгуулж байлаа. Одоо хоёулаас нь л одоо 30 гаруй ажилтнтай ийм байгууллага болсон байна. За, тэгж явж байснаа хаяг реклам салбар руу 3 жилийн өмнө ороод, за өнөөдөр ерөнхийдөө бас 10 гаруй ажилтнтай иймэрхүү байгууллага болсон байгаа. За, тэгээд секунд маань яваад байх шиг байна. За, ерөнхийдөө сайн реклам ямар байх ёстой вэ гэдэг нэг жоохон мэдлэгийн талын зүйл өгье гэж бодсон. За, ерөнхийдөө гол гурван зарчим байгаад байгаа. За, 50 метрээс уншигдах байх хэрэгтэй. А хэтэрхий жижигхэн байгаад байвал таны бизнесийг хэн ч олж харахгүй, тийм ээ, хаяг нь. За, тэгэхээр гэрэлтүүлэг бас маш сайн байх хэрэгтэй. Өдөржин ч орой ч одоо та хаягаа танайхыг олж хардаг байх хэрэгтэй. За, тэгэхээр брендийн өнгө дизайн бол мэдээж ойлгомжтой байх хэрэгтэй. А яг гэвэл манай дээр зарим одоо бизнес эрхлэгч дээр хаягаа хийлгэж байхдаа за энэ хаягаа ингээ улаанаар хийлгэждэг ч юм уу. За, нэг бол ногооноор хийлгэждэг ч юм уу гэх. Тэгээд дараа нь ирэхээр бас нэг өөр сонгоод байдаг. Тэнгүүд дараа нь яадаг вэ гэхээр эргээд дэлгүүрийн ч юм уу барилгыг харахаар ингээ ирэм ирэм болцсон байдаг. Тэгэхээр брэнд бүк маш чухал шүү. За, хэрвээ одоо брэнд бүктэй болъё гэж бодож байгаа бизнесмэнүүд байвал манай одоо B80 салбарт бас брэнд бүкийг хийж өгдөг. Цэрэндулам маань бас байгаа шүү. За, энэ поинтер явахгүй өөрөө яваад байгаа юм тий. За, би тэгвэл гэрмалч. За, ер нь бол бизнесийг хаяг реклам бол бизнесийг танигдуулах хамгийн хүчтэй хэрэгсэл. За, тэгэхээр танай бизнесийн хамгийн сайн сурталчилагч, 24 цаг ажилладаг маркетинг, харагддаг бизнес амжилттай бизнес байдаг. За, бизнесийг тань ярьж өгдөг байх нэ хаяг рекламтай. За, манай онцлог бүтээгдэхүүнүүд гэж байна. За, хамгийн одоо эхний слайд дээр бол хайр татдаг бүтээгдэхүүн маань буюу супер 3D хаяг. За, энэхүү хаяг маань бол бид бүхэн Монголдо ноу хауг нь оруулж ирээд яг өөрсдийн монгол залуучууд угсардаг ийм хаяг. Энэ онцлог нь бол энэ болохоор яг хоо зүгээр яг эффекттэй гэсэн үг. Зураг дарсан болохоор эффект нь мэдэгдэхгүй байгаа. Энэ болохоор бүх төрлийн өнгөөр асна. За, мөн дээрээс нь эффекттэй одоо долгиолвол долгиолно, урс бол урсна гэдэг шиг те яаж л бол яаж хөдөлнө. За, дараагийн хоёр бүтээгдэхүүн нь болохоор Lightbox хөөс table гэдэг байгаа. А энэ бүтээгдэхүүн бол угаасаа одоо надтай надгүй угаасаа борлуулагддаг бүтээгдэхүүн. За, яг тэгэхээр нэгдүгээр за Lightbox жишээ нь одоо зурагтын дэлгэц шиг харагддаг, тийм ээ. Ер нь бол манайхан мэдчихэж байгаа. За, хөөс table бол юу гэдэг чинь үнэ хямдхан, давуу тал нь үнэ хямдхан. За, тэгээд хатгай гадаргуутай. За, тийм байгаа. За, дараагийн слайд. Ингээ явцтай поинтер ажиллах болохоор. За, миний одоо бусдад таниулахыг хүсэж байгаа бүтээгдэхүүн маань гэвэл за одоо яг энэ зурган дээр харагдаж байгаачлан таазны интерьерийг одоо гоёмсог харагдуулдаг биет үүсгэн хаяг байгаа. За, тэгээд ер нь түмэл асуултууд манайхаас их асуултууд ирдэг асуултуудаа ингээд шүүж байгаа хамгийн топ 3 асуултаа би энэ дээр байршуулсан байгаа. За, хаяг хийхэд хэд хоног болдог вэ гэж байгаа. За, энэ бол мэдээж нөгөө хийцлэлээс хэмжээнээсээ хамаарат өөр өөр байна. Тэгээ одоо жишээ нь энд харагдаж байгаа хаягийг хийхэд за нэг 2-3 хоногийн хугацаа зарцуулдаг. За, тэгээд үнэ нь яаж бодогддог вэ гэдэг. За, мөн метр квадратаас хэмжээнээсээ шалтгаална гэсэн үг. За, баталгаат хугацаа мэдээж нэг жилийн баталгаат хугацаа болох нь. За, дараагийн. За, ерөнхийдөө манай Бинай Каракормын одоо байнгын харилцагч нараа алдаршуулъя гэж бодсон. За, Асахи Япон хүнс бүтээгдэхүүн маань байна. Баланс гоо сайхны бүтээгдэхүүн маань байна. Донор production брэнд маань, WellPay. Уяатай цалингийн зээлийн систем маань байна. За, Square Motors маань байна, Kev маань байна. За, би ямар бизнесүүдэд тусалж чаддаг вэ гэж байгаа. За, ерөнхийдөө үндэслэн экспо зохион байгуулах арга хэмжээ, ивент, за худалдааны төв, мал супермаркетын удирдлагууд. Ер нь бол энэ дэлгэцэн дээр байгаа одоо бизнес эрхлэгчтэй намайг холбоод өгөөч л гэсэн утга санаа. Баярлалаа. За, боломжит харилцагч нар таны бизнесийг анзаарч хардаг уу? За, мөн өдөрт хэдэн зуун автомашин бизнесийн хажуугаар өнгөрөхдөө таны бизнесийг одоо хэдэн анзаардаг вэ? Тийм ээ. За, Мандах хөөгтэй найданд орж танд хаяг рекламны хэрэгцээ байвал надтай холбогдоорой. За, мөн энэ дээр манай Facebook page хуудсын QR байгаа. Та бүхэн маань уншуулаад манай пэйжээр зочлоорой. За, тэгээд манай үүдэнд манай нэг танилцуулга ширээ маань засагдсан байгаа. За, мөн дээрээс нь хэлэхэд өнөөдөр манай <coughs> офис тур зохион байгуулж байгаа. А хэрвээ та бүхэн маань завтай болвол энэ зочид маань ч тэр гişүүд маань ч тэр ер нь бол хүрэлцэн ирээрэй 3 дугаар хорлолд байралтай. А манай бизнестэй танилцж болно. Нэг дор одоо автогэрэл хаяг рекламын хоёр бизнестэй танилцах боломж байгаа шүү та бүхэнд. Баярлалаа. За, баярлалаа. Цагаа харж байгаа нэг хэсэг үлдээж шүү. Бас нямбай юм аа. За. Яг л үлдээсэн шүү. Манайхаа за дараа бид гурван гишүүнээс авъя. За, намайг хараарай. Би сэтгэл хэлж байгаа шууд манайхаа. За, юуны түрүүнд тусгай хэлтэй танилцуулсан найздаа маш гоё эвэр цэгцтэй, дээрээс нэг өгстэй мэдээллүүдийг зочиндоо болон гишүүддээ өгсөн аягүй гоё тусгай илтгэл байлаа. Би тэгээ сүүлийн 3 сард Найдагийнхаа, энэ хоёрынхаа энэ Зэмбигийн хоёр компани байдаг 40 орчим ажилтнтай энэ компанитай ингээд сургалт зөвлөгөөр хамтран ажиллаж байгаа. Тэр нь бол эднийд ажилд орсон гэсэн үг. Очоод тэгээ өдрийн хоолыг идээд 3 өдөр эднийд амьдардаг. Тэгээ юу мэдэрсэн бэ? Энэ одоо хаяг реклам, энэ автомашины гэрлийн үйлчилгээний цаана үнэнгээсээ сэтгэлтэй маш мундаг 19-өөс 55 насны залуучууд байдаг. Тэгээ энэ хоёрыг маань удирдах манлайлах энэ арга барил, эдгээр залуучуудтай хамтарч ажиллаж байгаа цаана байгаа сэтгэлийг өнөөдөр бас офис руу нь очиод та хүмүүс мэдрээсэй гэж хүсэж байна. Тэгээ та хоёрын ажилд амжилт хүсье. За, баярлалаа. За, би бас тусгай хэлтэй танилцуулсанд баяр хүргэмээр байна. Тэгээд өнөөдөр офис тууртай байгаа тоолоо бөглөөд өгөөрэй гэж энэ гашуунд бас микрофон барьсан дээрээ бүх захирлууддаа, реферал партнерууддаа хэлмээр байна. За, тэгээд Цэмбий авто гэрэл болон Цэмбий бүтээлийн бол маш өргөн цар хүрээтэй үйлчилгээтэй. За, тэгээд Найдаг маань болохоор Цэмбий бүтээлийнхээс бүгдийг нь 8 минутанд багтааж чадаагүй. За, тэгээд би офис тур дээр бол тэр болгоныг харах боломжтой. А миний хамгийн хайртай нэг үйлчилгээ байдаг эднэр. Тэр нь юу вэ гэхээр мэдээж бид нар өөрийнхөө бизнесийг таниулах хэрэгтэй. Таниулахдаа өөрсдийнхөө унадаг машин, байгууллагынхаа автомашин дээр хуулга юм уу наагаад байдаг шүү дээ, тий. Тэр хуулгаа байн байн солих шаардлагууд гарч ирдэг. А тэгвэл Цэмбий бүтээл дээр соронзтой одоо ямар ч машин дээр тогтох одоо хуулга байдаг, стикер байдаг. Тэр нь маш амар надад бол аяа санагддаг. Дуртай үедээ олон одоо бид нар ч аюу олон офшор бизнес үздэг шүү дээ манай захирлууд. Тийм болохоор бүх бизнесүүдийнхаа танилцуулга ингээд соронзолсон байдлаар хэвлээд машиныхаа ард явж байна. Хэрэгтэй үедээ тогтоогоод явхад бол маш хэрэгтэй надад санагдсан. Тэгээд энэ бүтээгдэхүүнийг бас түгээвэл олон хүмүүс бас мэддэггүй юм билээ. Тэгээ мэдээд аваасай гэдэг үүднээс нь энд бас хэлж байгаа юм шүү. За, тэгээд офис тур дээрээ уулзцгаая. Амжилт хүсье. За, баярлалаа. За, сүүлийн хоёр минут байгаа юм тий. За, хоёуланг авчих. За, би ингээд хэлэхэд манайхаа нэлээ олон хаяг дээр хамтарч ажиллаж байгаа. Тэгээд ялгаатай санагдсан нь юу вэ гэхээр маш хурдан, шуурхай, найдвартай. Тэгээд тийм яг мэргэжлийн багаараа ирээд ямар ч одоо санаа зовох зүйлгүйгээр бүгдийг хийчихдэг. Тэгээд үнийн хувьд бас маш боломжийн санагдсан. Олон газруудаар хаягаа хэлж ирсэн ч гэсэн хамгийн одоо боломжийн үнийг санал болгож ирсэн учраас үргэлж сонгож байгаа. Тэгээд бас нөгөө манай хуучин хаяг маягийг хүртэл буулгаад ингээд шинээр тогтоож могтоогоод тэгээд ийм сэтгэлээсээ бүх юмд ингээд чин сэтгэлээсээ хандаад байгаа нь мэдэгддэг учраас үргэлж хамтарч ажиллахдаа таатай байдаг шүү. Цаашдынх нь ажилд амжилт хүсье. За. За, би юуны өмнө бас манай Цэмбий бүтээл, манай Цэмбий гэрлийн хоёр захиралтай, Энхбаяр захирал болон Найдар захиралдаа та бүхний өмнөөс бас халуун баяр хүргье. За, яагаад вэ гэхээр манай хоёр маань болохоор яг энэ гурван компани гэж ойлгож байна. Нэг нь одоо машиныг энэ тэр чигтээ одоо гэрэлтэй болгодог. Нөгөөх нь болохоор энэ бизнесийг бас энэ гэрэлтүүлдэг буюу бусдад таниулдаг. За, тэгээд манай энэ Цэмбигийн энэ хамт олон болохоор маш тийм бүтээлч хамт олон. Ерөөсөө одоо нөгөө бид нар ингээд бүх юм ингээд нэг газар очихлоор. Заавалчгүй та юу хийх бүх юмаа хийлгээд аваад ирээ, одоо тэгээ загвараа гаргаад ир гэдэг штэ. Тэгвэл манай хоёр дээр ингээ очихоор бүх юм бэлдэж өгдөг, хийж өгдөг. Тэгээд манай хоёр бас хэлж амжаагүй байж магадгүй. Яг энэ дээр харагдаж байна. Манайх одоо нэг үзэсгэлэн худалдаа энэ дээр бизнесүүд орох шаардлага гардаг штэ. Бусдад таниулах. Яг тийм энэ одоо үзэсгэлэн худалдаан дээр миний мэдэхээр нэг Мишель Экспогийн бүх үзэсгэлэн худалдаагийн яг тэр дээд талын одоо баннер, за яг одоо тэр бүүтний дээд талын засал, бүх одоо заслыг хийж өгдөг хамт олон байгаа. Тэгэхээр та бүхэн маань бизнесээ бусдад таниулъя гэж бодож байвал манай энэ Цэмби бүтээл буюу ийм бүтээлч хамт олонтой холбогдоорой гэж хүсэж байна. Тэгээд найзуудынхаа цаашдын ажилд нь амжилт хүсье. Тэгээ яагаад Цэмбигээр үйлчлүүлэх ёстой вэ гэж асууж магадгүй. Тэгвэл би очиж нүдээрээ харсан, юуг харсан гэхлээр ингээд нөгөө хямдхан хятад ийм одоо жишээлбэл хэвлэгч машинаар хэвлэдэггүй юм байлээ. Epson гэдээ бүгдээрээ мэднэ шүү дээ, тий. Epson-ы яг ийм олон улсад одоо хүлээн зөвшөөрөгдсөн тийм мундаг машинаар одоо яг Epson-ы би бүр машин өөрөө очиж харсан. Тэгээд тэр машинаараа үйлдвэрлэж олон жилийн баталгаатай будгаар одоо хийж өгснөөрөө бидний одоо энэ машин дээр одоо байгууллага дээр хэвлэгдсэн бүх зүйл нь удаан байж чаддаг юм байна гэдэг итгэлийг бол би олж харсан ба. Тэгээд та бүхэндээ хамтарч амжилт хүсье. Хамтарч ажиллаарай гэж одоо уриалж байна. Баярлалаа. За, баярлалаа. За, good afternoon, BNI members. Саяны нөгөө нэг open house зарлана гэж байсан шүү дээ, нээлттэй хариу удирдлага. Тийм. Хэдэн цагаас хэдэн цагийн хооронд болох вэ? Би өөрөө болохоор Keller Williams гэдэг Америкийн франчайз компани агент байгаа юм. Тэгээд манай дээр ер нь бол сартаа 1200 гаруй нээлттэй листүүд байдаг. Тэн дээр ер нь нээлттэй нөгөө yard sign-ууд аягүй хэрэглэгддэг. Тийм болохоор очиж бас танилцъя гэж бодлоо. Баярлалаа. За, баярлалаа. За, хариулаа. За, ерөнхийдөө өнөөдөр хуралд хараад мэдээж networking явагдана, тийм ээ. За, тэгээ networking явагдаад ерөөсөө Баянгол дүүрэг их Налгасын баруун хойд талд MT Clock-ийн дэргэд Цэмби арт гэрэл Google Map дээр Цэмби гэхээр л гараад ирнэ. Тэгээд манайхаан бүгдээрээ нээлттэй шүү. Зочид маань очиж болно шүү. Нээлттэй удирдлага байгаа. За, тэгээд энэ нэг ч асуулт ирсэнгүй, асуудалгүй бизнес эрхэлж байна. За, бүгдээ баярлалаа. За, ингээд хурдынхаа дараагийн хэсэг рүү. За, баярлалаа. Оролцоогоор. За, баярлалаа. Слайд маань. За, баярлалаа. Бид нар та бүхэнд нэгэн сюрприз задлаа..